За. Найзтай. Нэ амар шинэ утас авлаа шүү дээ. Эвдэрдгөө утас гэдэг шүү дээ. Юу гэдэг нэртэй ах вэ? Дүүжээ. Зөө утас. Эвдэрхгүй үз. Эвдэрх. Яагаад ч эвдэрхгүй? Яагаад ч эвдэрх. Огт уу? Огт. Итгэлтэй байна. Итгэлтэй. Нэгэн залуу Батбүх гар утас сайн явсаар дүүжи брендийн гар утсыг олж авчээ. Шинэхэн утсаа найзуудтай гайхуулсан тэрээр Батбүхийн шалгах нэг яадмагхан санаа олсон юм. Эвдэрхгүй шалгаж үзэх юм шүү дээ. Аа. Үзэх үү? Аа. За үзчихье. Гар утсаа хэдэн удаа хан руу савхад хагарахыг нь үзэхээр шийдсэн байжээ. 17. Залуучууд тухайн утасны Батбүх чанарыг мэдэрсэн ч найзынхаа утсаар туг дагсан байсан. Сайн байна уу? Нэг ингэ эвдэрчлээ ах. Утсаа эвдлүүлсэн найз ч бусад найзууд чигээ ичих нүргүү царайлан стейк хаусын засварын төвийг зорьсон юм. Засварын төв дээр очиж үйлчлүүлэндээ.